Хүн бүрийн хүсэн хүлээсэн шинэ жилийн баярыг тохиолдуулан үндэсний тэргүүлэгч 1919 50 мэдээллийн лавлахын хамт олон шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг хэрэглэгч үйлчлүүлэгчдэдээ хүргэсээр байгаа юм. Хамгийн өргөн мэдээллийн санг бүрдүүлсэн тус лавлахад шинэ жилийн арга хэмжээ зохион байгуулдаг 200 гаруй студи продакшн хүлээн авалт хийх боломжтой 2000 гаруй үйлчилгээний байгууллагын мэдээлэл бүртгэлтэй байгааг үзэгч танд дуулгая. Таны баяр дээр баяр нэмэх шинэ жилийн баярын арга хэмжээний хөтлөгч, хамтлаг дуучид, бүжигчид, өвлийн өвгөн, цасан охин гээд шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн үйлчилгээг 1919 та мэдээллийн лавлахаас асууж болох юм. Мөн та Монгол өвлийн өвгөн, цасан охин болон Санта Клаус, ойн амьтан алиалагч зэргээс сонголтоо хийн захиалах боломжтой. Шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн баталгаат мэдээллийг 1919 та мэдээллийн лавлахын хамт олон хэрэглэгчдэдээ 24 цагийн турш түргэн шуурхай хүргэж байна. Үүнд шинэ жилийн гацуур мод, чимэглэл, тоглоом, баярын ширээгээ чимэх оргилуун дарс, амтат билүү шарсан тоорой, цацаг тэрүүл зэргийн үн ханш мөн бяцхан үрсээ баярлуулах бэлгэний сонголтууд гээд танд хэрэгтэй бүх төрлийн мэдээллийг ч 1919 та мэдээллийн лавлахаас асуух боломжтой. 1919 та мэдээллийн лавлахын хамт олон охид бүсгүйчүүдэд ч орхигдуулаагүй. Бүсгүй танд зориулж гоёлын даашинз паркат, худалдаа шинэ жилийн гоёлын нүүр будалт, үс засалт, маникюр, педикюр гээд бүсгүй танд хэрэгтэй бүх төрлийн мэдээллийг ч хүргэж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Шинэ жилийн арга хэмжээ зохион байгуулдаг газар өвлийн өвгөн цасан охины мэдээлэл маань бүртгэлтэй байна. Та өвлийн өвгөн захиалах уу? Өөрлөлт зүйлээ оюутан баярлалаа, амжилт хүсье. Та бүхэн 1919 50 лавлахаас нийтийн шинэ жилийн арга хэмжээ, өвлийн өвгөн цасан охины үйлчилгээ болон бүх төрлийн хүлээн авалтын ресторан болон Үсчин гоо сайхны салон үйлчилгээний мэдээллийг өргөн сонголтоор 24 цагийн турш хүлээн авах боломжтой. Хэрэглэгч танд шинэ оны мэнд хүргэе. Хэрэглэгчийн хэрэглээ шаардлагад нийцсэн үнэн бодит мэдээллийг хүргэсээр ирсэн 1919 50 лавлахын хамт олон шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг хүргэж байна. Үзэгч та шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллээ хамгийн богино хугацаанд 1919 50 лавлахаас аваарай.